За тэгэхээр улсын хурлын гишүүний үндсэн өөрөг бол одоо хууль батлах, батлсан хуулийн хэрэгжилтэд хяналт тавих, за холбогдох төсвүүдийг батлах байдаг. Тэгэхээр одоо яг төсөв хэлэлцэхийн өмнө энэ асуудлыг одоо ингэж ярьж байгаа нь бол бас яг цагаа олсон зөв зөвтэй байна. За сая бас олон хүн хэлж байна л да, энэ хүүхдийн асуудал бол нэг аль нэг нам эвсэл хамаагүй, эмэгтэй эрэгтэй хамаагүй бүгд л энд одоо анхаарах ёстой гэж би бол энэтэй санал нийлж байна. Бид хүүхдээ хамгаалж чадахгүй улс орон одоо өөр юугаа хамгаална, юу үндэсний аюул гэдгээ одоо яриад суух хүлээ. Тэгэхээр энэ 2021 оны 3 дугаар сарын 5-нд эмэгтэйгшүүдийн бүлгээс хүүхд хамгааллын хувьд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг санаачлаад улсын хурлд өргөн бариад хэлц хэсгэн дэмжигдсэн. За ямар шалтгаанаар өнөөдөр батлагдах байгаа гэхээр засгийн газраас энэ хууль орж ирнэ, хамтдаа баталчихаа гэсэн ийм одоо хүсэлт засгийн газраас ирсэн учраас бид одоо өнөөдрийг хүртэл хүлээгээд маш их цаг алдлаа. За 22 оны 6 дугаар сарын 1-нд бас эмэгтэйчүүдийн бүлгээс гэр бүлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулахын хуулийг өргөн барьсан. За тэгээ энэ бас ингээд удаад байна. Тэ өчигдөр Нямбаатар сайд хэлнэлээ. Одоо өнөө маргаашгүй одоо оруулж ирэхэд бэлэн болсон гэж. Тэгэхээр Монгол улс чинь одоо байгаа гэр бүлийн хууль нь 1999 оны бэлүүдэ хууль шттэ. Яаж энэ 1999 оны хуулиар өнөөдрийн гэр бүлийн харилцааг ингээд зохицуулах юм? Ямар ч боломжгүй. Тэгээд тэр эцэг эхийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлээ гэдэг чинь ерөөсөө л энэ гэр бүлийн хуульд бол маш тодорхой заалтууд бол ороод явж байгаа. За хоёр та нар мэдж байгаа хин 3 настай хүүхдийг зодож гимтээс өнөөдөр хүртэл тэр хүүхэд баг ухаан орохгүй байгаа. Тэгэхээр энэ хүүхдийг зодож гимтээсэн хүнд гимтэл учруулсан энэ этгээдүүдийн ялын бодлогыг бол чангатах хэрэгтэй. Энэ албан бичгийг бол би одоо 7 дугаар сард хууль зүйн яам руу явуулсан байгаа. Энэ хоёр даргын нэг та бас онцгой анхаарад энэ шин орж ирэх хуулиндаа одоо тусгаж өгөх хэрэгтэй. За нэг асуудал дээр бол их сэтгэл дундуур байна. Одоо хууль нь байгаад идэг хэрэгжилтэн дээр одоо алдаа гараад байна гэж. За энэ нөгөө хүүхдийн эрхийн байцаагч гэж бид нар бас баталж ирсэн. Энэ бол яг хүүхдийн төлөө шүгэл үлээж явах хэрэгтэй юм аахгүй юу? Хэрэг гарахаас нь өмнө тэр газар очоод энд яг хүүхдийн эрх зөрчигдөхгүй дээ шүү. Энийг засаж залруулах болохгүй гэдэг ярих. Тэгэд энэ хуулиараа төрийн албаа хаагчийн журмандаа төрийн албаа хаагч болгосон юм аашийн. Тэгэхээр төрийн албаа хаагч яаж тэр төрийн байгууллагынхаа эсрэг шүгэл үлээх юм? Энэ бол бие даасан одоо хараат бус юу гэдгийг одоо энэ хүний эрхийн үндэсний комиссийн ингээд тустаач юм ингээд байх хэв. Энэ хүүхдийн эрхийн байцаагч нарын би зоригтой гараа дуурж байгаа нэг ч юм олж сонссонгүй. Энэ хүмүүс хаана явна вэ? Энэ хүмүүсийн дуу хоолойг яагаад хориод байна? Энэ хүмүүс чинь хүүхдийн эрх зөрчигцүүд барын аманд гараа хаясч буцахгүй хүмүүс байх хэв. Энэ дээр одоо би тайлбар бол авъя. За төсвийн асуудал дээр бол хит хитэн чухал асуудлыг ярьмаар байна. Одоо энэ газар хөдлөлтийн асуудал бол бидний сэтгэлийг маш их зовоож байна. Сургууль цэцэрлэгийн байшингуудыг хамгийн түрүүнд энэ газар хөдлөлтийн төсвөртэй эсхийг одоо яаралтай төсөв гаргаж энийг үзэх ёстой. Энэ дээр анхаарах ёстой. Баахан сургууль цэцэрлэг нураад хүүхэд ам ирсний дараа энэ хичнээн яриад ямар ч хэрэггүй. За хар тамхи хүн худалдаалах гэмт хэргийн асуудал бол энэ бол яг ил ярих асуудал шин. Энэ дээр нэлээд судалгаа хийлээ. Улсын хурлын дарга тусгай хяналтын эдийн төрөнд албан бичиг хөрвүүлсэн байгаа. Энэ дээр төсөв хөрөнгө тавихгүй л ноцтой байдалд хүрсэн байгаа. За энэ хүчирхийлэлс хамгаалах байруудын төсөв дээр одоо олигтойхон юм тавихгүй л дандаа нэг хандив тусламжаар л урсгал зардлаа аргалдаг. Тэгээд хідэн хүчирхийлэлд өртсөн эмэгтэйчүүд хүүхдээс хамаг мөнгө харамлаад л яагаад гэдгийг энийг анхаарах хэрэгтэй. За хүүхэд харах үйлчлэгийг би боловсролын сайдаас сугамаар нэг л бүдгэрэл тоон цөөрүүл явчих шиг болох юм. Энэ